сайн байцгаана уу? Өнөөдөр би та нартай цагаан сарын 5-гийн эдээд засах ёсны тухай хүргэх болно. Монголчууд цагаан сарда бор болон цагаан гэсэн хоёр янзын эдээ бэлднэ. Бор эдээнд бүхэл мах, битүү бууд банш, шимийн арх, цагаан эдээнд бүх төрлийн цагаан эдээ, ул бов, боосцог, айраг ордог байна. Тавг засахдаа ахмадыг хүндэтгэн 3 буюу түүнээс дээш ул бов тавган дээр давхарлан уж, дунд нь боосцогхийн дүүргэж, дээд тал нь 81 ширхэг ул бовоор тасдаг. Ул бовыг 3-аар өдгөн, тулгын 3 чулуу, 5-аар өдгөн, 5 бие мах бод. Үе үеэ давхардаг нь айл гэрийн хідэн үедээ золгосны бэлэг тэмдэг. Битүүний зоогт эрүүгийн загаагүй хоньны битүү толгой юм уу? Өвчүү байдаг. Өвчүү чансан бол өвчүүг өөд нь харуулan дээр нь 74 өндөр шаанд далаатай богтос тавина. Битүү толгой чансан бол аманд нь өвс ногоог төлөөлүүлэн сонгон сармис суулгаж ургалтайны төрийтэй өдрийг толгойнхоо ард тавьж ургалтайгаар нар зүв ороож сэмжээр бүтээн 74 өндөр шаанд богтсны аль нэгийг тавьдаг. Битүүний орой бууд чигнэж банш чанан мөн шөлний будаа хийж айл хөршиндөө хүүхдээр хөргүүлдэг. Бууд баншинда цагаан мөн хийж тэр бууд банш таарсан хүн эх жил олд омогтой явахыг бэлэгшээдэг. Дорны зурхаагаар мөрөө гаргаж, долоон бурхандаа дээжээ өргөж, дээдэс үгөддөө хүндэтгэн долгож, дүүрэн жаргалтай төвшин амгалан, сар шиндээ сайхан шинлээрээ.